Stick 'em up. Arms up in the sky, raining liquor drops. Music making ripples in our paper cups. Хайнанаараа хэлсэн vlog ийн маань 2 дахь өдөр эхэлж байна. Бүгдээрээ хамтдаа байгаарай. За, бид нар өглөөний цайндаа буух гэж байна. Амар хоцорч л явж байгаа шүү. Басмааргүй л байлаа. Амар нар урж шүү. Нэр нор нүсэн үү? Хүрсэн. Нүрээ бодож явсан. Good morning. Good morning. За, манай галтгоо. За, минийхэн банана идэх үү, банана? Манай хоёр бинго. За, манай нөхөр өнөөдөр байхгүй байгаа учраас би өөрөө voice over хийхээр шийдлээ. Тэгээ би маш introvert учраас миний хоолойг ойлгож хүлээж авах байх гэж би найдаж байна. За, бид хэд ингээд хөтөлбөрөө эхлүүлэх гээд автобусандаа суугаа, нэг нэгэ хүлээгээд, эрт бүртгийг хүлээгээд сууж гин. Тэгээд өнөөдөр нөгөө жоохон хоцорч боссон болохоор нүрээ буддаг байж гэж л дотроо их бодсон доо. За, тэгээд цаашаа бид нар хамгийн эхний байршил бол энэ газар очиж зураг авахулах байсан. Зүгээр л зураг авахулт юм билээ. За, энд бид гурвын авахулсан зураг харагдаж байна. Манай цуг явсан найзууд маань дарж өгсөн. За, тэгээд саяны газар зураг даруулчаад цаашаа совдны дэлгүүр гээд хөтөлбөрийн дагуу бид нэр совдны дэлгүүр рүү орсон. Тэгээд манай охин их хөдөлгөөнтэй гүгээд алга болчоод исэн учраас бид хэд жоохон гадаа сууя гэд үлдсэн байгаа байдал харагдаж байна. Тэгээд татгшаа бол хальт ороод ерөөхдөө ямархуу совд совдон одоо эдлэлүүд зарагдсан байна гэдгийг хальт бол харсан. Сайн байгаа юм. Өөш, нөгөө нэг өсөж ордог ч та гадаа дээр байлоо. Гадаа дээр шүү дээ. Аа аа яа. Ой. Ингээд засаа орсоо. За, бид хэдэд ингээд Өдрийн хоол нь юм байна. Энэ нөгөө далайн эрэг дээрээ бид нэр ингээ гадаа суугаа. Тэр хоол идчихэв. Ингэч. Сайн ингэч. Сайн үгээрээ. Явлаа. Явлаа. Үгаа, за, бид нар одоо гоцондоо суух гад хүлээж байна. За, бид гурав тэгээд усан онгоцонд анх удаа сууж үзэж байгаа гурван хүн байгаа учраас бүр маш догдолтой, гоё байсан. Тэгээд урьд шөнө нь бас маргааш нь хэрэгтэй юмнуудаа бэлдээ гээд одоо дөлгөөнөгийн энэ үүрсэн байгаа цүнхэнд бид гурав одоо хамаг хэрэгтэй юмнуудаа бэлдсэн байгаа. Гэхдээ маш их зүйл бэлдсэн байсан. Онгоц юм байна. Башаа ангич юм уу? Усан онгоц гэхгүй юу? Аа? Усан онгоц гэхгүй юу миний? Аа, нэг карта бид нар усан онгоцонд ороод ирсэн байна. Ийм байд юм байна манайхаа. Энэ хүн жолооч юм байна. Бид нар юмнуудаа тавиад ухуулчлаа ингээд. За, тэгээд Ангас. Ангат. Одоо ингэж гэж. Ашаата. Усан онгоц гэж. За, би хэдүүлэх нэ ингээд. Үгүй яа. Оо. Аа, за, бид нар ингэж хөдлөж явж байна. Хоёр нашаарда. гарсны дараа аялагчдаар ингэж янз бүрийн үйл ажиллагаанууд хийгддэг юм байлээ. Тэгээд дөлгөөнөө болохоор ийм усан мотоцикл дээр суусан. Тэгээд би яг тэр үед нь завгүй байж таарад бичлэг хийж амжаагүй. Яг энэ хэсгийг л бичиж амжсан. Тэгээд айгуу гоё байсан гэсэн. Тэгээд би болохоор нөгөө flyboard гээд усан дээгүүр ингэж пуужин шиг нисдэг ийм тоглоомыг сонгосон. Тэгээд бүгд тус тусдаа өөр өөр үнэтэй байд юм билээ. Тийм болохоор нөгөө бүх тоглоомыг нь бол тоглоогүй. Яг бид хоёр нэг нэг тоглоом сонгоод ингэ тоглосон. Oh, the bed. Where we turn up, it's a чи 뭐가 놀라대? За за. 내가 내가 빠빠 빠빠 내가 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 Та ийшээ гарч ирнэ. За шүү. Аа за. Аа гарын. Оо за за. Ваа яа. Ваа яа. За сайн байцгаана уу, та бүхэндээ Хайнаны саны саны дээрээс мэдчилж байна. Миний ард Миний ард одоо яг одоо цайны соёлыг сурчилсан хамгийн том цайны дэлгүүр байна. яхаараа хотел гэсэн юм шүү. Үгүй яг энд энэ энд ярьж шин. Энийг бол мэдэхгүй. Би энийг бол мэдэхгүй. Энэ бол бас манай хөтөч хэлж байгаагаар онцгой л гэж хэлээ. Манай буудлаас Одоо өөрийнхөө- буудал ерөөсөө байхгүй. Өөрийнхөө буудлыг За сая нэг ийм шил авчлаа. Энэ шил Зогч ийн үү надаа? Билээ. 300 ян. Тэ? Энэ малгай одоо сая идэгчлээ. Бас нэг 200 ян байсан баха. яана. Та зүгээрээ яа. Тэр цаана харагдаж байгаа хам боргоцооны дэлгүүр рүү орох гэж байна. За дараа нь тэгээд дэлгүүр ихсэж байгаа нэг юм blind box авсан. Энэ нь болохоор юм Hello Kitty-тэй тоглоом байсан Kitty-гийн. Тэгээд би нөгөө нэг бодохдоо хам боргоцой дэлгүүр гэд харна ингээд дотор нь дандаа юм хам боргоцой л зардсан юм байх гэж бодсон хгүй тэгсэн чи зүгээр юм худалдааны төв байсан бэлээ. Тэгээд бид нэр дэлгүүр хийсч дууссныхаа дараа бүгдээрээ хөтөлбөрийн дагуу нэг газар цуглаж хоолнд орох байсан. Тэгээд тэр газар руугаа явж хоолоо идчихэд буудалдаа ирж амарсан. За бид нэр одоо ингээд 14 давхар 5 давхар гэдэг айл хэсэг ажилтаа өсөө. Хоёр маамаа хоолыг өгөх гээд явж байна. За одоо гадаа 8 цаг болох гэж байна орой. Наша миний хийш явъя. За аав нь харин нааш хардаа. Ваа за хаашаа явж байгаа лээ? Go swimming. Аа go swim. Go swim. Пүүл гараад ирсэн байна. Одоо дөлгөөнөөс хэлэн гиндэ. За байж байгаараа эндээс мэндээс ингэж буух уугүй юу? If I'm trying to go home, all of my change I spent on you. Where have the times gone, baby? It's so wrong. Where are the plans we made for two? If happy ever after did exist, I would still be holding. Сорхоно аавыгаа сэлхийг хараад би бас сэлнэ гэд хамаг одоо усны хувцас шилээ ингээд гаргуулсан. Тэгээ яг ус руу орох байсан чинь Ийм баггүй. Ийм жаа. Ваа за хари да. Хари сорхоно шаарда. Сорхоно на шаарда ээж рүү гарда. Вээ. Тэрийг аваад. Үжигөө нааш за аав. За аавтайгаа бас за. Үжингөө аавтайгаа очиж. Ой, ой. За тэгээд манай хоёр усны хувцас солио зүгээр гадаа тоглоом талбай дээрээ тоглоод өнөөдөр ингээд өндөрлсөн юм аа. За манай vlog-тай хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Дараагийн vlog-оор уулзалтлаа. Баяртай.